Unitel CarPro 100 жилийн сар шинийн баярыг тохиолдуулан аз дагуулсан бэлгийн картаа худалдаанд гаргалаа. Бэлгийн картнаас 12 жилийн амьтдыг цуглуулснаар хулгын жилийн азын нүдийг нээх болно. Аз дагуулсан бэлгийн картын супер хонжоор алтан дугаар. Та шинийн нэгнээс өмнө амжиж гэрийнхээ ойролцоох гэрээ борлуулагчдаас бэлгийн картаа худалдан аваарай. Сар шинийн баяраар зочдтой бэлгэлэх хамгийн сайхан бэлэг. BB-дээ аз бэлэглэе. Unitel CarPro.